Гоо сайхны цогц хэрэглээ, Кемей, биеийн илүүдэл ус авагч болон маникюрын хэрэгсэл. Хүн бүрийн хувийн ариун цэвэрт дэвшил авчирах нэгэн бүтээгдэхүүнийг таны өмнө дэлгэж байна. Насанд хүрсэн хүн бүр биеийн илүүдэл үсээ хэрхэн зөв, тогтмол авч байх талаар санаа зовнодог ч зориултын багаж хэрэгслийн олдоц муу байдгаас гэрийн нөхцөлд сахлын татвар хусах аль эсвэл салонд очиж өндөр үнэтэй ваксын үйлчилгээнд орох болдгоо. Биеийн илүүдэл үс тогтмол ургадаг учир байнга хусах нь арьсны өнгө хувирах, үс нь өтгөрч ширүүн болох сөрөг талтай бол салоны ваксын үйлчилгээнд тогтмол орох нь мэдээж амар ч гэлээ эдийн засагт дэндүү хэмнэлтгүй сонголт байх болно. Бүсгүй танд гайхалтай мэдрэмж, цэвэр цэмцгэр байдлыг мэдрүүлэх Кемей гоо сайхны иж бүрдэл нь биеийн илүүдэл үс унагаах болон үс авах хос үйлдэлтэй хэрэгсэл, цэнгэлдэх үс зулгаагч, хумс засах таван төрлийн багаж гэсэн хэсгүүдээс бүрдэнэ. Хэрэглэхэд хялбар байхаас гадна эргэлдэгч төхөөрөмж нь ашиглахад тун энгийн амар байх болно. Бүсгүй та өөрөө өөртөө төдийгүй гэр бүлийнхэндээ гоо сайхан ч байх боломжтой боллоо. Биендээ юу ч түрхэхгүй бас өвдөлт мэдрүүлэхгүйгээр та биеийн илүүдэл үснээсээ салмаар байна уу? Тэгвэл Кемей гоо сайхны иж бүрдлийг хэрэглээд үз, таны цаг зав мөнгийг бодитоор хэмнэх болно. Гоо сайхны цогц хэрэглээ, Кемей, биеийн илүүдэл ус авагч болон маникюрын хэрэгсэл. Кемей гоо сайхны иж бүрдэл нь зайгаар ажиллахаас гадна тогоор цэнэглээд ажиллуулж болдог тул та аялал амралт томилолтоор явсан үедээ цүнхлээд явж болно. Бүрэн цэнэглэсний дараа 40 минутын хугацаанд ашиглана. Толгойг нь солихдоо энтер товчийг дараарай. Гоо сайхан байхын төгс шийдэл болох үс унагаагч болон үс хусагчийг та ажиллуулахдаа үснийхээ төрөлд тохируулан хоёр төрлийн хурднаас сонголтоо хийж болох юм. Кемей гоо сайхны иж бүрдлийн үс унагаагч нь гар хөлийн үсийг авахад маш хурдан бас хялбар байх болно. Энэхүү төхөөрөмж нь биеийн илүүдэл үсийг угаар нь авах тул та 4-7 хоногийн турш санаа зовохгүй байж болно. Үсний дахин ургалтыг багасгах нь үсний ширхэг улам нарийсч шингэрнэ. Кемей гоо сайхны иж бүрдлийг тогтмол хэрэглэж биеийн илүүдэл үсээ зөв авч байснаар аажимдаа ургахгүй болно. Тугалган цаасаар бүрсэн уян хатан толгойтой үс хусагч нь үс хусах хоёр эртэй бикини болон суганы үсийг авахад нэн тохиромжтой, биеийн далд хэсгийн илүүдэл үсийг авах нь бэрхшээлтэй байдаг бол зориултын хэрэгсэл нь танд тав тух тааламжтай байдлыг мэдрүүлнэ. Ажил хэрэгч бүсгүй та цаг завгүй гүйсээр хумс хуруугаа гоёж амжихгүй байгаа бол амралтын өдрөөрөө өөрөө хумсаа засаж, өнгөлж, гоёж яагаад болохгүй гэж энэхүү төхөөрөмжинд багтаах таван төрлийн хошууг нэг бүрчлэн танилцуулъя. Зүлгүүр хэрэгсэл нь хумсны будаг болон будагны үлдэгдлийг зүлгэнэ. Энэ дашрамд дуулгахад ацетон буюу хурц үнэр бүхий будаг арилгагч нь хумсны өнгөн хэсгийг гэмтээж өнгийг алдагдуулж байдаг тул та аюулгүй хэрэглээг сонгох нь таны эрүүл мэндэд тустай. Өнгөлөгч хэрэгсэл нь таны хумсны өнгийг сэргээн, харин хэлбэржүүлэгч нь хумсны гадаргууг толийлгож өнгөлнө. Нарийн хэлбэржүүлэгч хэрэгсэл нь хумсыг хэлбэржүүлж хүрээг заснаа. Хумсны илүүдэл махыг түлхэгч нь таны хумсыг үзэмжтэй цэвэр байлгаж хумсны завсрыг цэвэрлэхэд хэрэглэгдэх юм а. Бүсгүй таны цэвэр цэмцгэр байдлыг таны гар хуруунаас харж болох тул Кемей гоо сайхны иж бүрдлийн маникюрын хэрэгслээр хумсаа янзалж бэлдээд гоёмсог будалтыг өөрийн уран сэтгэмжээр хийж үзэхийг танд зөвлөе. Гоо сайхны цогц хэрэглээ, Кемей, биеийн илүүдэл ус авагч болон маникюрын хэрэгсэл.